нэвтрүүлгийн ивент тэтгэгч Кобус. Сайн байцгаана уу? Авьяасыг багчуд нэвтрүүлэг маань үргэлжилж байна. За, сайн уу за? Сайн. За, найз маань бүтээлөө танилцуулахд билэн үү? Билэн. За, тэгвэл танилцуулъя. За, хөөх, найз маань яасан мундаг юм бэ? Авьяастай найз маань сарнайн цэцэг хийсэн юм уу? Тийм. Ястаа мундаг байна. Энийг хийгээ чамд хэцүү байсан үү? За. Тийм. Хөөх, найз маань түгэл ястаа мундаг байна. Чи энийг түгэл найзаа ийм цэцгийг баян гэрте хайчилж байгаарай заа юу? Да. Тэгвэл үнэхээр уран болно шүү дээ. Да. Найзаа, чи одоо тайзан дээрээ гараад авьяасаа үзүүлэхэд бэлэн үү? Бэлэн. Найз маань ямар авьяасаа үзүүлэх гэж байна? Хөөс олго юм шиг. За тэгвэл найзаа, тайзан дээрээ гараад сандарч болохгүй шүү заа юу? Да. За тэгээ Кубус гөөм нөөцн чамд амжилт хүсээд өөрийнхөө амттай амин дэмтэй ундаагаа бэлгэлж байна. Маа найзаа. Оо. Маа найзаа. Баярла. Зүгээрээ. За би чамайг тайзан дээр үрж байна. Хэлоо. Сайн уу? За найз маань хин гэдгийг танилцъя. Бэлгөөн дэя. Хэдэнээс тэн? 5. За 3-оос ямар ямар хэсэг үзүүлэх юм? Аншиг, дуу, чүлэг, аншиг. За тэгвэл 3 найз минь ихлэ дуугийн сонсъё. Хүүхдийн сэтгэлийг тэр мэхэн Монгол наадмын тэнгэр дор ирээдүй ялгаа татган татган өрөгтөлөө дөрн өрөө ирээдүй ялгаа татган татган өрөгтөлөө дөрн өрөө ирээдүй ялгаа татган татган бөм мэйра бөм мэйра бөм мэйра хүүхдийн сэтгэлийг тэр мэхэн Монгол наадмын тэнгэр дор дүү хөгтөм дүүрэн дүүрэн турсим дээрэ татган татган дүү хөгтөм дүүрэн дүүрэн турсим дээрэ татган татган бөөмэйра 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 хө Бау! За одоо шүлгээ уншаарай. Хурга хурга тий ягаад хундан тагаан болсон бэ? Тасны сүүлтлэр төрсөнтэн тагаан болгон аргагүй бэдэ. Ишиг ишиг тий ягаад татгын тэнхэр болсон бэ? Тэлмэг өглөө төрсөнтэн тэнхэр болгон аргагүй бэдэ. Туугал туугал тий ягаад тосон улаан болсон бэ? Ургах налнаар төрсөнтэн улаан болгон аргагүй бэлээ. Найз маань энэ гоё дуу шүлгийг хэн зааж өгсөн? Эд. Эдтэй баярлаа гэж хэлэх үү? Тэгээ. За хэлээрэй. Эдтэй баярлаа. За яаж юм дүү хөтэй наа ингэ найзыгаа одоо өнсгийг нь таяа. Хон хонхтой тангаа дэрэдэгээ тэр үе. Дүү. Таур. Гадар дээгүр галт могой он тэр үе. Мар. Хөрө. Ангац. Хөрө. Богон. Дүү. Аа, зөндөө олон аяасаа үзүүлсэн мундаг найздаа маш их баярлалаа. Одоо харин тоглоомын болонда аяаслык хөрхөн нэ. За ингээд ингээд аяаслык хөрхөн найзыгаа тоглоомын болонда урьж байна. За ингээд бид хоёр тоглоомын болонгаа эхлүүлэхэд бэлэн болсон байна. Тоглоомын болон бааны. За тоглоомын болонгийн маань эхний үе бол азын хөрд. За чи азын хөрдийн дүрмийг мэдэх үү? Мэдэн. За тэгвэл хоёлаа азын хөрдөө эхлүүлцгээе. За ингээд манай хөрд маань ирэх гэж байна ээ за. Чи ингээд таарныг бодож байна. Юу таа? Банктай таарны гэсэн аа. Оо. Мишээдээ таарчдөө. Хадгалж чамаас мишээний асуултыг асууя. Найза, цагаан толгой хэдэн үсэгтэй вэ? 35. Тийм ээ. Зүбэн. Баяр хүргэе найза. Асуултандаа маш сайн хариуллаа шүү. Үнэхээр мундаг. Одоо хоёлаа бэлэгтэй тааруугаа шилцгээе. Аа ингээд бид хоёр бэлэгтэй таагаа өглөөлөхөд бэлэн боллоо. Одоо харин би давшлуурыг дарыг. За найза, энд 1-ээс 10 хүртэл таанад байгаа шүү. Найздаа алиг таагийн хилээж. 10. 10. Зарыг харцгаая. Баяр хүргэе. Найз маань уут дүрм бэлэгтэй боллоо шүү дээ.
Ингээд авьяаслык хөөрхөн найз маань азын хүрд болон бэлгтэй таагаа маш амжилттай дуусглаа. Одоо харин найзыгаа тайзан дээр өрж байна. За, маань нийтлэгт орох гоё юу? Гоё. Ингээд найзтай ирээд амжилт нь ад жаргал. Энэ орвогийн хамгийн сайхан бүхнийг хүсэж байгаа юм шүү. За юу? За. Баярлалаа.